Монголын мэдээлэлээс Шуурхай мэдээ дамжуулж Улсын Онцгой комиссын Шуурхай штабаас цаг үеийн асуудлаар мэдээлэл хийж байна. Улсын Онцгой комиссаас өгсөн үүргийн дагуу гадаад улсад байгаа иргэдээ үе шатаагаар зохион байгуулалтаагаар эх оронд нь татаа авах үйл ажиллагаа үргэлжилж байна. За ээлжил төлөвлөгөөг та бүхэн танилцуулъя. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бол та бүхэн дэлгэснээс харж болно. Өнөөдрийн байдлаар дэлхийн 46 улсаас манай улсын 10,836 иргэн эх орондоо ирэх хүсэлт гаргаад байна. Тэгэхээр бид бол эдгээр иргэдийг ингээд бүсчлээд тоо мэдээллийг ингээд гаргасан байгаа. Дээр нь бас Улсын Онцгой комиссоос тавьж байгаа одоо шалгуур хүндэтгэн үзэх шалтгаанаар нь ангилсан байгаа. За энд бас зарим улсад байгаа иргэдийн одоо мэдээлэл ороогүй гэсэн гомдлууд бас өнгөрсөн удаагийн хэвлэлийн хурлаараас гарч ирсэн. Энэ дээр бид зөвхөн одоо энэ 10,836 иргэнээс одоо хамгийн олноор хүсэлт гаргасан улс бүс нутгаар нь ангилж ингэж үзүүлж байгаамаа. Гэхдээ энэ дотор одоо Ботсван, Танзан гэдгийг юм уу, Аргентин гэдгийг юм уу, Сейшлийн арлууд гэдгийг юм уу, манай улсын иргэд дэлхийн одоо өнцөг булан бүрт тархсан байдалтай байгаа. Энэ мэдээллийг гадаад харилцааны яам хүлээн аваад Улсын Онцгой комиссд танилцуулж байдгийн шүү гэдгийг бас та бүхэндээ онцлон хэлмээр байна. За ингээд ойрын хугацаанд татаа авах төлөвлөгөө буюу одоо Турк энтхэг улсад байгаа иргэдийг татаа авах чиглэлийг Улсын Онцгой комисс өгсөнтэй холбоотойгоор маргааш мяд компани Улаанбаатар, Стамбул чиглэл рүү нислэг хийнэ. Тэгэхээр Стамбулаас 170 орчим Монгол улсын иргэнийг татаа авах ажиллагааг зохион байгуулна. Онгоц 5 дугаар сарын одоо 10 нөгөөдөр Улаанбаатар хотод газардана гэсэн үг. 5 дугаар сарын 14-ний өдөр газардана гэсэн. За агаараар татаа авахаас ажиллагаатай зэрэгцээд Оросын холбооны улсаас нутаг ус хүсэлтэд оюутнуудын татаа авах төлөвлөгөөг бас боловсруулад эхний ээлжинд 5 дугаар сарын 14-ний өдөр Улаан үд орчмоос 200 одоо Улаан үд дэх ерхий консулын газарт бүртгүүлсэн 202 иргэнийг татаа авах төлөвлөгөө гаргасан байна. За 5 дугаар сарын 15-ны өдөр Эрхүү орчим буюу Эрхүү дэх Монгол улсын ерхий консулын газарт бас бүртгүүлсэн 200 орчим оюутан сурагч иргэдийг татан авахар шийдвэрлээд байна. Тэгэхээр энэ хэвлэлийн хурлаар тодорхойд хэлэхэд Улаан үд Эрхүү дэх консулын газарт бүртгүүлсэн иргэд зөвхөн одоо 5 сарын 14-15-нд Алтан булаг бомтоор орж ирэх боломжтой. Тэгэхээр тусгаарлах байрны төлбөр, коронавирусын шинжилгээнд хамрагдах гээд өмнө нь тавигдчихсэн шаардлагууд энэ удаагийн татаа авалтад мөн давхар тавигдахыг анхааруулмаар байна. За Оросын холбооноос улсаас одоо дараа бусад бүс нутагт байгаа иргэдийг татаа авах ажиллагааг бас төлөвлөгөөний дагуу хийнэ. Энэ төлөвлөгөөг та бүхэнд бас ойрын хугацаанд танилцуулнаа. Энэ дээр манай Москвад хэлчин сайдын яам болон бас Кизилд байгаа Туваа улсад суугаа манай ерхий консулын газар давхар ажиллаж байгаамаа. За энтхэг улсад байгаа иргэдийг татаа авахтай холбоотойгоор бас мэдээлэл өгье. 5 дугаар сарын 18-ны өдөр Улаанбаатар Шин Дээлийн чиглэлийн нислэг үүлдэгдэхээр төлөвлөж байна. Тэгэхээр иргэдийг бол энтхэг улсын хувьд бол харьцангуй хол асад байрладаг цаг хугацаас харьцангуй их ордог учраас 5 дугаар сарын 19-нд ирнэ гэж төлөвлөж байна. Тэгэхээр дээлид элчин сайдын яам маань бол яг энэ цаг мөчид одоо иргэдийн нэрсийг баталгаажуулах ажил хийгдэж байна. Тэгэхээр энэ дээр та бүхэндээ энэ тусгай үргийн нислэгээр ирж байгаа иргэдийн нэрсийг хэрхэн баталгаажуулдаг талаар дахин бас тодтогч тайлбарлаж хэлхийг хүсэж байна. Тэгэхээр өмнө нь элчин сайдын яамд нэрсийг баталгаажуулах үйл ажиллагаан дээр шүүмжлэл гарч ирснийг бид маш сайн ойлгож байгаа. Тэгэхээр өнгөрсөн удаагийн буюу одоо 4-р сарын 30, 5 сарын 1, 5-р сарын 3-ны өдрийн нислэгүүдийг одоо Улсын Онцгой комиссийн Шуурхай штабаас шууд одоо нэрсийг баталгаажуулах үйл ажиллагааг зохион байгуулсан. Энэ жишгээ одоо хийгдэх дараагийн нислэгүүдэд хэрэгжүүлээд явна гэдгийг та бүхэнд хэлье. За өмнө нь бол иргэд элчин сайдын яамд хүсэлтээ гаргаад элчин сайдын яам нэрсээ баталгаажуулаад мяд компанид өгөөд билетээ тухайн иргэд авдаг байсан бол одоо өнгөрсөн 4 сарын 30-наас хойш
иргэд элчин сайдын хамт хүсэлтээ гаргаад гаргасан нэрсийн жагсаалтыг Улсын онцгой комиссоос тавьсан одоо хүндхэн үзэх шалгуур одоо шалтгаанаар нь ангилж ирэмблээд Улсын онцгой комиссийн Шуурхай штабад ирүүлдэг. Ирүүлсний дараагаар Шуурхай штаб дээр байгуулагдсан бусад байгууллагын одоо энэ татан авах ажиллагааг зохион байгуулж байгаа бүхий л байгууллагын төлөөлөл оролцсон ажлын хэсэг хамтаа нэрсийг эцлээд Шуурхай штабын даргын чиглэлийн дагуу Мят компани нэрсийг эцлэн өгж байгаамаа. Үүний дараагаар зорчигчдын нэрс баталгаажж байгааг та бүхэн дахин тодгож хэлье. За баярлалаа. За баярлалаа. Тэгээ манай дараагийн мэдээлэл мэргэжлийн хяналтын ерөнхий газраас хийн. Мэргэжлийн хяналтын ерөнхий газрын мэдээлэл бас нэлээд чухал мэдээлэл учраас та бүхэн анхаарч сонсоорой. Ингээ мэргэжлийн хяналтын ерөнхий газрын дэд дарга сугар тэнэг үрж байна. За та бүхнийхээ өнөөдрийн амар амгалан ирье. За мэргэжлийн хяналтын байгууллага болон Улсын онцгой комиссын Шуурхай штаб өдөр тутмын үйл ажиллагаанд зайлшгүй хэрэгжүүлдэг үйл ажиллагаа хэвээ явагдаж байна. За саяын одоо мөнгө төшөх захирлын өгсөн мэдээлэлээр нэмж хэлэхэд бол энэ тусгай үүргийн онгоцоор эрх зорчигчдод бас өгдөг анхааруулгыг бас та бүхэн өгье. За ер нь бол Туркээс ирэх болон бас дараагийн нислэгүүдээр ирэх эх орондоо ирэх иргэд маань хамгийн түрүүнд бол энэ эрүүл мэндийн үзлэгийнхаа хуудсыг бол үнэн зөв гүйцэл бүглэх асуудлуудыг бол бас анхааралтай авна. Энэ нь бол одоо таны төлөө бас таныг энд ирээд тусгаарлан ажиглах байр, эсвэл тусгаарлан эмчлэх байрын одоо аль нь тохирлох вэ гэдгийг бас шийддэг ийм зүйл учраас явсан орсон газрууд болон бусад мэдээллүүдээ гүйцэд одоо бүглэхийг та бүхнээс хүсэж байна. За тусгай үүргийн онгоцонд бол мэргэжлийн хяналтын ерөнхий газрын хэлийн мэргэжлийн хяналтын 2 байцаагч, улсын байцаагч буюу эмч мэргэжилтэй энэ улсууд маань энэ тусгай үүргийн онгоцоор ирэх энэ хүмүүст бол бас үйлчилгээ үзүүлж, асуумжаа авч, бас одоо тандал судалгаагаа хийж, энд ирэхэд нь бол хөсөөтийн одоо болон бусад одоо эмнэлгийн байгууллагынхаа улсуудтай хамтарч бэлтгэл ажлыг хангуулнаа. За 10 орчим цагийн нислэг учраас бас иргэд маань хувь хүнийхээ зүгээс өөрийнхөө бэлтгэх зүйлүүдэд бас анхаарах шаардлагатай. За болж игэл одоо онгоцонд суухдаа бол N95 маскыг бол хувь хүн бэлтчих юм бол онгоцноос одоо бас тодорхой эрсдэл авах одоо магадлал бол багасна. Тэгэхээр N95 маск бол энгийн маскнаас бол одоо маш давуу байдалтай гэдгийг бол өмнөх одоо тусгай ирээсийн онгоцудаар бол батлагдсан. За иргэд бол суудлаас хойж болохгүй. За бас хэрэгэлсэн одоо суудал дотор аль болохоор онгоцон дотор одоо шилжилт хөдөлгөөн хийхгүй. Ер нь бол онгоцонд суухдаа холын нислэг учраас бас идэж уух зүйлээ тохируулж бас одоо манай энэ хоёр эмчийн маань улсын байцаагчийн маань бас тавьсан шаардлагыг хангуулж тэднэртэйгээ бас иргэд маань хамтарч ажиллаарай гэж хэлж байгаа. За нялх одоо нойтон хүүхдээ авч явж байгаа эцэг эхчүүд бол бас холын зай нислэг бол энэ энгийн нислэгээс өөр гэдгийг анхаарч бас хүүхдийнхээ одоо холбогд хоол хичээлийн бэлтгэлийг хангаж ингэж ирэх шаардлагатай байгаа нь бол өмнөх одоо нислэгүүдээр ажиглагдаж байгаа учраас энэ мэдээллийг бас та бүхэнд одоо бас хэлье. За ер нь эрүүл мэндийн хуудсан дээрээ бас та бүхэн маань суудынхаа дугаар бас одоо ямар одоо орон газруудаар явсан зүйлээ бас тодорхой бичээрэй гэдгийг одоо ард иргэдэд уриалж байна. За дараагийн мэдээлэл бол тусгай үүргийн энэ нислэгтэй холбоотой биш бас хийж байгаа ажлууд сайн мэдээг бас та бүхэнд хүргье гэж бодож байгаа. Ер нь бол коронавирусын цар тахлын үед бол Монгол улсын засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа нэг чухал асуудал бол энэ ашигт малтуулынхаа экспортын одоо үйл ажиллагааг бол тасралтгүй нэмэгдүүлж ирсэн ийм мэдээллүүдийг бол өнөөдөр за 5 сарын 11-ний өдрөөр бол гашуун сухой бомбоор гарах чиглэл 386 тээврийн хэрэгслээр 40 мянган тонн нүүрс, 48 тээврийн хэрэгслээр бол 1937 тонн зэсийн баяжмал гарсан байна. За энэ нийт 459 тээврийн хэрэгсэл хэлийн мэргэжлийн хяналтынхаа ариутгал халдваргүйтэл жолоочийн одоо тусгаарлах арга хэмжээнд нь хяналт тавьж ажиллалаа. За шивээ хүрэн бомбоор бол 160 машинаар одоо 16161 тонн нүүрс гарсан. За баян хошуу бомбоор 5314
баррел одоо нефт ингээ гарч байгаа. За ажлын өдрүүдээр бол ер нь өдөртөө бол 700-аад гаруй машин энэ өмнө говийн 2 бомбтоор бол нүүрсний тээвэрлтийг хийж одоо байнга өсөн нэмэгдүүлж байгаа учраас бас эдийн засгийн авах арга хэмжээнүүдийн нэг одоо үйл ажиллагаа бол хэрэгжиж байгаа гэдгийг ард иргэдэд хэлье. За дараагийн мэдээлэл бол бас ард иргэдэд анхааруулах зүйл байна. Энэ коронавирусын цар тахлын үед бусад төрлийн гоц салбарт өвчнөөс бол онцгой анхаарах шаардлагатай байна. Ялангуяа энэ мал амьтнаас гаралтай өвчлөлийн асуудал бол хаврын улирд бол хэмзэг байдаг. Та бүхэн мэдж байгаа сар гарan хүрээгүй байж сар гарны өмнө бах Ховд аймаг руу бол 23 нойтон тарганы махыг одоо түүхий тарганы махыг бөөнөр нь одоо оруулж агаад мэргэжлийн хяналтын байгууллагын шалгах товчооны пункт дээр бол илэрсэн. За иймэрхүү одоо үйл ажиллагаа бол Улаанбаатар хотлооч гэсэн одоо бас 7 хоногт бол 4-5 тохиолдлууд ингээ гардаг. Тэгээ энэний цаад юу байна вэ гэхээр энэ хаврын улирд амьтны одоо түүхий цус уух, бие хаан, цайн гэдэг ийм нөхцөл байдлаар манайхан одоо ханддаг. Гэвтэл яг үнийн иргэдээ бол энэ нь мал амьтнаас гаралтай гоц халдварт өвчнийг бол гаргахад бол маш их эрсдлийг бий болгож идэг. Ялангуяа энэ тарганы түүх юм байна. Та бүхэн мэдж байгаа одоо Улаанбаатар хотын аль нэг товчон дээр нэг иргэн нэг 3 ширхэг нойтон тарганы мах аваад ороод ирлэхэд хичнээн ажил болдгийг бол бас хэлэх ёстой. Энд бол тодорхой одоо мэргэжлийн хяналтын байгууллагын байц цагч нар ажиллаж илрүүлээд дараа нь зөвсүүтийг гээд зооноогийн өвчин судлалын үндэсний төвөө дуудаж ариутгал халдваргүйтэл хийлгэн хүлээлгэж өгнө, устгал явуулна гэдэг ингээд одоо энэ их ажлын үеэр бол бас энэ төрийн байгууллагуудад ажил үүсгэхээс гадна өөрсдийгөө эрсдэлд оруулах ийм одоо асуудлууд байгаа учраас та бүхэн иргэдэд одоо энийг анхааруулж хүргэж өгөөч гэж бодож. За нөгөө талаас бас өвөл зарим нутгуудаар их өвлийн одоо өвлжтийн байдал жоохон хүндрэлтэй байсан учраас малын одоо шиг зэм их байж байгаа. Энийг одоо аймаг орон нутгийн удирдлагуудад бол тодорхой чиглэл өгж ажиллаж байна. Малын одоо шиг зэмийг өдийд устгаж ялангуяа голын айсаа гуу жалгад байж байгаа өгсөн малын sig зэмийг устгах ажлыг одоо яаралтай зохион байгуулж ажиллах ийм шаардлагатай байна. За, илтгэд дуслаа анхаарал тавьсан байна. Асуулт мөнгө шиг байгаа. Иргэдээс за Японд болон Казахстан улсад байгаа иргэдээс бас асуулт ирж байгаа. Ер нь хизээ таа авах вэ? Дээр ямар нэгэн судалж байгаа зүйл байгаа юу гэдгээр бас мэдээлэл өгч гэсэн асуулт ирсэн байна. За нэг хариулт авч. Токио дэх элчин сайдын яамнаас маань энэ мэдээллийг тухай бүр өгж байгаа. Нутаг ус хүсэлтийн иргэдийн тоо 1000 гарчлаа. Иргэдийн зүгээс бас бухимдж байна. Энэ зөв мэдээллийг бол одоо өдөр болгон ирүүлж байгаа. Тэгэхээр та бүхэн мэдж байгаа Токиод одоо элчин сайдын яамнаас өмнө ч гэсэн бас бүртгэл гаргаад түүний дагуу бид 2 чудаагийн тусгай үргэлжлэлийг үйлцээ. За би түрүүн мэдээллийн ихэнд дурдсан дэлхийд даяар 46 улс шүү. Өмнө 35 улс байсан. Одоо 46 улсад 10,836 иргэн байна. Энэ иргэний тоог яаж гаргаж ийн гэхээр өмнөх ирсэн иргэдийн тоог бид хасж байгаа. Хасаад гаргаж байгаа тоо. Тэгэхээр бид өнгөрсөн удаагийн одоо тусгай үргийн нислэгүүдийг зохион байгуулахад аль улс бүс нутагт байгаа иргэдэд бас боломжийг олох вэ гэж зөвхөн сөүл рүү нисээд байна гэдэг шүүмжлэл гарч ирсэн. Тэгэхээр энэ нөхцөл байдлыг бүгдийг нь харгалзаж үзээд аль болох олон оронд байгаа иргэдэд нутаг ууцах боломжийг эхний ээлжинд бас олгоё гэдэг үүднээсээ одоо сөүл рүү дан транзит зарчигч авах нислэг явуулсан. Франкфурт руу Европын бүсэд байгаа иргэдийг авах нислэг явуулсан. Эдгээр одоо нислэгүүдээр нийт 26 улсаас Монгол улсын иргэд ирсэн шүү дээ. Тэгэхээр Японд байгаа иргэдийг ойлгож байгаа бид энэ мэдээллийг бол одоо тухай бүр авч Улсын Онцгой комиссэд одно дараагийн нислэг үйлдэх төлөвлөгөөнд бол тусгал чиглэлээр ажиллаж байгаа. Казахстанд 1097 одоо оюутан болон тэнд одоо төр хугацаагаар оршин сууж байгаа иргэдийн өсөлт ирж байгаа. Бид энэ өсөлтийг бас хэрхэн шийдвэрлэх боломж байна вэ? За Оросын холбооны улсын нутаг дэвсгэр дамжаад одоо Казахстан руу одоо цагаан нуур бомтоор авах боломж байдгүй гэдгээд энэ одоо улс орнууд хөл хорой тогтооцсон хилийн хязгаарлалт хийсэн энэ цаг үед болвол бас амаргүй байна. Тэгэхээр энэ асуудлуудыг бид альч одоо улсад байгаа иргэдийг одоо орхигдуулж тэдгээр иргэдэд боломж өгөхгүй гэсэн ийм
одоо асуудал ерөөс огт байхгүй гэдгийг бас онцолж тодтогч хэлмээр байна. Шуурхай штаб дээр бол одоо дараагийн нислэгийг үйлдэх төлөвлөгөөг тусгаарлах байрны нөөц хизээ гарч байна вэ гэдэгтээ уялдуулж байгаа маа. Тусгаарлах байрны нөөцтэй холбоотойгоор Шуурхай штабаас бас өнгөрсөн өдрүүдэд нэмэлт одоо ажлуудыг хийж байгаа. Харамсалтай нь бас яг эрүүл ахуйн шаардлага хангасан тусгаарлалтын горим хангасан орон байрны нөөц үнэхээр боломжгүй байгааг бас тухайн одоо аж ахуй нэгжүүд нь ч гэсэн илэрхийлж байгаа. Эрүүл ахуй бас хариуцсан мэргэжлийн байгууллагууд нь ч гэсэн илэрхийлж байгаа маа. Тэгэхээр энэ нөөцөндөө бол бид нар зайлшгүй одоо харгалзаж үзэх шаардлагатай байгаа маа. Тэгээд энэ дээр дахин нэг зүйлийг хэлэхэд Оросын холбооны улсад байгаа бас 1000 гаруй оюутны асуудал байна. Эдгээр оюутныг бас шатараатай авах асуудал яригдж байна. Учир нь 5 дугаар сарын 12-ны өдрөөс эхлээд одоо Оросын боловсролын яамны харьяа ихтэй сургуулиуд хичээл сургуулаа цахим хэлбэр шилжүүлж байгаа маа. Үүнтэй холбоотойгоор Оросын холбооны улсын дийлэнх ихтэй сургуульд суралцж байгаа манай оюутнууд бол одоо нутаг уцах зайлшгүй шаардлагатай тулгарч байгаа маа. За коронавирусын шинжилгээтэй холбоотой эрүүл мэндийн яамнаас тавьж байгаа шаардлагыг одоо Улсын онцгой комиссын Шуурхай штабаас татан авах гэж байгаа одоо иргэдэд бүгдд нь ижил тавьж байгаа. За харин тухайн улсын нөхцөл байдлаас хамаарал зарим тохиолдолд үнэхээр бас онцлогоо хийлгэх боломжгүй нөхцөл байдлууд бас гардаг. Энэ бол бас тухайн нөхцөл байдлыг зайлшгүй харгалзаж үзэхээ шаардлагагүй байдаг. Гэхдээ ямар ч тохиолдолд аль болох одоо шинжилгээ авах одоо чиглэлээр манай элчин сайдын консулын газрууд тэр улсынхаа одоо эрх бүхий байгууллагуудтай тогтмол одоо хүсэлт тавьж хандаж бас тодорхой үр дүнгууд гарч байгаа. Тэгэхээр тусгай үүргийн нислэг үйлдэж байгаа компани маань бол одоо үндэсний агаарын тээвэрлэгч МЯТ компани байгаа. Тэгэхээр энэ нарийн мэдээллийг бол зөвхөн МЯТ компаниас л авахыг хүсэж байна. Ямар ч тач та бүхэнд нэг зүйлийг хэлэхэд МЯТ компани маань эдгээр нислэгийг үйлдэхдээ нэг талтай үндсэндээ хоосон зам буюу зорчигчгүй явж байгаа. Агаарын тээвэр бол маш үнэтэй одоо өртөг өндөртэй салбар. Тэр утгаараа иргэдэд одоо аль болох бага өртгөөр тийз худалдаж аваад эх орондоо ирэх боломжийг хангахад МЯТ компани бол Улсын онцгой комиссийг анхнаасаа дэмжиж ирсэн гэдгийг бас хэлье. 2 дугаар сарын 1-ээс эхлээд одоо Ухаан руу хийсэн нислэгээс хойш өнөөдрийг хүртэл ингээд хийгдсэн нислэгүүдэд МЯТ компани бол ашиг олохдоо биш. Ерөөсөө энэ зардлаа одоо нислэгийн зардлаа бүрэн нөхөх одоо хэмжээний тооцоололоор л энэ нислэгийн тийзэвдээ одоо иргэдэд зарж борлуулж байгаа гэдэг мэдээллийг бидэнд өгч байгаа. Байцаагч юу? Тэгээ би мэргэжлийн хэлтийн байгууллагын өмнөөс одоо хариулахад хүндрэлтэй байна. Гэхдээ энэ өнгөрсөн хугацаанд одоо хийгдсэн тусгай үргийн нислэгүүдээр явж байгаа энэ мэргэжлийн хэлтийн байцаагч нар, халдварт өвчин судлалын үндэсний төвийн эмч нарын одоо үүрэг маш чухал ач холбогдолтой байсан гэдгийг бол одоо өнөөдөр гадаадаас зөөрлөгдөж орж ирсэн тохиолдлууч тэр тухайн онгоцонд одоо иргэдийг хуваарлан суулгаж байгаа одоо шинж тэмдэг илэрсэн иргэдийг хамгийн одоо эрсдэл багтай байдлаар хуваарлан суудлыг хуваарлж суулгаж байгаа зэргээс одоо харагдаж байгаа маа маш тодорхой харагдаж байгаа. Тэгэхээр энэ үйл ажиллагаанд бол мэргэжлийн хэлтийн байцаагчныг зайлшгүй оролцуулах шаардлагатай гэдэг дээр бол Улсын онцгой комиссын Шуурхай штаб нэгдсэн ойлголттой байгаа. Тэгэхээр мэргэжлийн хэлтийн байгууллага маань энэ дээр бол аль болох бүхий л хүч нөөц болцоогоо дайчилж ажиллаж байгаа. Олон улсын эрүүл мэндийн дүрмээрээ дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гишүүн орнууд тухайн улсад одоо шинжилгээ өгөөд эерэг гарсан иргэн тэр иргэн гадаад байна уу тухайн улсын иргэн байна үл хамааран үнэгүй оншилж үнэгүй имчилгээ үзүүлж байгаа. Манай улс ч гэсэн энэ жишгээр гадаадын иргэн эерэг гарсан тохиолдолд үнэлгүй оншлоод үнэгүй имжлээд за эхнээсээ ингээд эх орондоо буцсан байгаа. Тэгэхээр гадаадын улс орнууд бас энэ дээр дахин хэлэхэд тухайн улсын визийг зөрчөөд одоо бидний хэлдгээр харлсан байна уу энээс үл хамааран энэ бол өөрөө цар тахал гоц халдвартай өвчин учраас
тухайн иргэнийг эмчлэх, үн төлбөргүй эмчлэх, онцлох энэ арга хэмжээг зохион байгуулад явж байгаа. Хаан. За. Тэгэхээр Филиппинд байгаа иргэдийн тоо нэгдүгээрт 1000 хүрэхгүй. Филиппинд байгаа манай иргэд одоо иргэдийн одоо очих зорилго нь үндсэндээ богино хугацааны сургалт эсвэл амралт одоо аялал жуулчлал байдаг. Тэгэхээр Филиппинд иргэдийн асуудлыг манай Сингапурт байгаа элчин сайдын яам хариуцдаг. Учир нь Филиппинд бид элчин сайдын яам байхгүй. За Сингапурт элчин сайдын яамнаас бид бас энэ мэдээллийг тухай бүр авч байгаа. Филиппинд байгаа иргэдийн 50% нь Себу хотод байгаа. Себу бол яг энэ далайн иргэдээр байдаг ийм жижиг хэтэр аялал жуулчлалын хот байгаа. Энэ сургалтаар явсан бас масс групп эдэргээд бас бидэнд болон улсын онцгой штабд ирүүлж байгаа хүсэлтүүд бий. За зүүн даазаас иргэдийг хэрхэн татаж авах вэ гэдэг судалгаа хэдийнэ хийгдээд эхэлсэн. Учир нь зарим улс орнууд бол ялангуяа Тайланд бол 5 сарын 30 хүртэл агаарын одоо нислэгүүдээ хаацсан буюу нэг газар одоо төвлөрөөд Монгол иргэдийг төвлөрүүлэх боломжгүй байгаа юм. Тэгэхээр одоо зүүн дааст байгаа Малайз, Филиппин, Сингапур одоо Тайланд байгаа иргэдийг хэрхэн татаж авах вэ гэдэг судалгаа хийгдэж байгаа. Транзитаар авах уу, шууд авах уу гэдэг бол судалгааны шатанд байгаа. Хамгийн гол нь бид нэг барьж байгаа зарчим болвол аль болох олон оронд байгаа монголчуудыг хамруулахаа гэдэг ийм зарчим барьж байгаа. За. Тэгэхээр энэ дэлхийгээр одоо тарсан монголчууд байна. 46 улсад байна гэж биелж байгаа. Тэгэхээр Солонгост байгаа иргэд маань бас бухимдаад өсөглөн зарлаа гэдэг юм уу, суулт хийлээ гэдэг юм уу энэ тохиол гарч ийсэн. Чадвар сайд Улсын онцгой комиссын даргын зүгээс ч гэсэн энэ асуудлаар бас маш тодорхой хариулт өгсөн шүү дээ. Иргэд маань аль болох тайван бай. Суулт зарснараа, өсөглөн зарснараа шууд одоо Токио руу нисээд очиод авахгүй. Энийг бол тодорхой хэлэх нь зүйтэй. Тэгэхээр бид гадаад байгаа 10,836 иргэний асуудал ярьж байна. Тэгэхээр Японд 1000 хүн байна, Солонгост 40,000 байна, одоо Америкт 2000 шахуу иргэд өсөлт гаргасан байна гэдэг юм уу. Энэ болгоны ард хүний амьдрал байгаа. Тухайн иргэн эх орондоо ирэх шалтгаан, шаардлага байгаа. Тэгэхээр энэ болгоныг бид харгалзан үздэг юм аа. Нэг контрол асууж байна. Энэхүү нисэж байгаа онгоцын үед та өмнө хэлсэн 2 удаагийн нисдэг юм яг. Энэ удаагийн нисдэг нөгөө ярьж ирсэн данханаар гэж ярьж байгаа. Яг нь ямар хүмүүс татж байгаа гэдэг нэг хаалт байна. Тэгэхээр энтхэг улсын хувьд бол маш том газар нутагтай. Халдварын тархалт бас энтхийн мужуудад зарим газар бас харьцангуй өндөр, зарим газар тогтвортой байна. За энтхэг улс нь өөрөө 5 дугаар сарын 17-нд хүртэл дотоодын мууж хоорондын хөл хорио хязгаар тогтооцсон байж байна. Тэгэхээр 17-ны өдрийн дараа энэ хязгаараа сунх хэсэг нь яг эцэгдийн 1-р шийдэгдээг байна. За 5 дугаар сарын 18 гэж одоо нислэг хийх өдрийг ингэж товлж төлөвлөж байгаа нь ерөөсөө энэ энтхийн дотоод зохицуулалттай холбоотой. За хоёр нислэг хийх гэдгийн хувьд бол одоо судалгааны шатанд байгаа гэд хэлсэн. Яагаад ингэж судлаад удаад байгаа юм бэ гэдэг асуудлуудыг яриад байгаа. Дели хот бол өөрөө олон одоо энтхэг улсын нийслэл буюу олон улсын нислэг үйлддэг, тогтмол үйлддэг ийм хотоо, олон улсын нислэг буудалтай. Тэгэхээр эхний ээлжинд нислэгийн зөвшөөрөл авах талаасаа энэ арай хялбар байсан. Тэгэхээр дипломат шугамар хөөцөлтөд энтхийн талтай яриад энэ зөвшөөрөл нь бол одоо ойрын хугацаанд гарнаа гэж хүлээж байна. Тэгэхээр Чадвар сайд онцгой комиссийн даргын хувьд ч гэсэн энтхийн элчин сайттай сайхан бичлэн уулзаад энэ асуудлыг ярьсан. За ламынхаа нарын ингээ асуудал ярьж байна. Тэгэхээр эдгээр одоо лам хүүхдүүд маань Дели хотоос 2000 гаруй километрийн зайд одоо шавлан суудаг юм аа. Тэгэхээр эдгээр иргэдийг 2000 км газар энэ хорио цээртэй өвчний тархалт өндөр байгаа энэ бүс нутгуудаар дамжин өнгөрүүлээ Дели хотод авчрах нь өөрөө бас эрсдэлтэй байгаа юм аа. Тэгэхээр бид энэ бүх хүчин зүйлийг харгалзан үзээд хамгийн ойр байрлах бас ямар хотуудад нислэг хийж болох вэ гэдгийг судалж байгаа. Тэгээ учир нь энэ ойр байрлах хотууд нь олон улсын нислэг төдийлөн үйлддэггүй учраас энэ нислэгийн зөвшөөрөлтэй холбоотой, бэлтгэлтэй, төлөвлөгөөтэй холбоотой маш олон ажил
одоо хийгддэг юм аа. Энийн цаана бол одоо найд компани нийслэг төлөх одоо хилтэс газар нэгж нь бол одоо цаг наргүй ажиллаж байгааг бас хэлье. За баярлалаа. Одоо Дели хотод төсөлд гаргацсан 190 орчим иргэн байгаа юм. Энэ дотор бас лам нар байгаа. Гэхдээ лам нар 2000 гаруй километрийн зайтай Гоман датсан гээд одоо энтхийн урд зүгт, баруун урд зүгт байрладаг юм аа. Тэгэхээр ламынхаа нарыг авах асуудлыг бид одоо дараагийн ээлжинд судал одоо аавна гэдгээрээ ажиллаж байна. Энэ нислэгийн зөвшөөрөл авахтай холбоотой учраас би зөвшөөрөл гараагүй байхад тэдний өдөр авнаа гэж хэлэхэд хүндрэлтэй байгааг бас ойлгоорой. За баярлалаа. За баярлалаа. Өнөөдрийн ингээ мэдээлэл үн хүрээд өндөрлж байна. Улсын онцгой комиссын Шуурхай штабаас цаг үеийн асуудлаар мэдээлэл хийлээ. Одоогийн байдлаар дэлхийн 46 улсад ажиллаж амьдарч байгаа 10,836 монгол иргэн эх орондоо ирэх хүсэлтийг эрүүлээд байна. За энэ хүсэлтийг харгалзан үзээд Улсын онцгой комиссаас гадаадын улсад ажиллаж амьдарч байгаа иргэдэд шат дараатаагаар татан авах ажиллагааг өрнүүлж байна. Тухайлх юм бол маргааш Стамбул Тур Улаанбаатар Стамбул чиглэлд Мят хувьцаат компани тусгай үүргийн нислэг үйлдэж 170 гаруй иргэнээ татан авах гэж байна. За мөн 5 дугаар сарын 14, 15-ны өдрүүдэд Оросын холбооны улсын улаан үд эрхүү орчимд амьдарч байгаа 400 орчим иргэнээ алтан булаг бомтоор дамжуулан татаж аван 5 дугаар сарын 18-ны өдөр Мят хувьцаат компани Улаанбаатар шин дээли чиглэлд тусгай үүргийн нислэг үйлдэж энэтхэг улсад байгаа монгол иргэдэд татан авах ажиллагааг өрнүүлэх гэж байна. За үүнтэй холбоотой мэдээллийг Улсын онцгой комиссын Шуурхай штабын өнөөдрийн хэвлэлийн хурлаар одоо олон нийтэд албан ёсны мэдээллийг өглөө. Монголын мэдээ телевизийн уран бүтээлчид шинэ төрлийн коронавирусны халдварын нөхцөл байдалтай холбоотой шинэ мэдээлэл гармагц Шуурхай мэдээлэх болно.